Хаана байна? Намайг буулга. Би хармаар байна. Хэлсэн шүү дээ. Чи таалагдсан. Би гайхалтай эмэгтэй гэдгийг мэднэ. Гэхдээ шууд ингэж болохгүй шүү дээ. Юу бодоод байгаа юм бэ? Энэ манай офис. Чи их чадварлаг санагдсан. Ажлын санал тавих гэсэн. Аа. Тэр одоо хэн бэ? Захиралтай дотно байх чинь. Та нар чинээр ирж байгаа хүнийг танилцуулъя. Сайн уу, намайг Жан Шичи гэдэг. Кэнст нэгдсэндээ баяртай байна. Тусалж байгаарай. Цаашид хэдүүлээ Доюнгийн оргил цагийг ашиглана. Хамгийн их дагагчтай аккаунттай хамтарна. Тэр нь Ижин. Жан Шичи хичээгээрэй. За болсон. За, та хэлээрэй. Ижиний туслахын дугаар. За, бичээд авчихлаа. Би эргээд тантай холбогдоно. За. Баяртай. Яагаад байгаа? Шинэ ажилтан ажлаа сайн хийж чадахгүй байгаа бололтой. Минийхээр бол чи эр эргүүлэхээр ирснээс зайлахгүй. Ажил хийх гэж ирээгүй үсттэй. Яста уучлаарай. Дугаар зэргийг нэг хэлээд цээжилж өгтгөл дээ. Аа, байна уу? Ижиний туслах уу? Сайн байна уу? Юун тийм сүрхий гэж. Тийм ээ, тийм би байна. Энэ хамтын ажиллагааны төлөвлөгөөг тэгвэл чи гарга. Тэгье. Өглөө гэхэд өгөөрэй. Чадахгүй бол зайгаа тавиарай. Дарамтлаад байгаа юм биш үү? Дор хаяж 3 хоног хэрэгтэй штэ. За тэгвэл маргааш уулзъя. Баяртай. Тэгье. Маргааш өгөхтөл болно. Унтсаар л уу. Өчигдөр их бардан байсан та. Хэрвээ хийж чадаагүй бол яваад өг. Аль хэдийн хийгээд дуусчихсан. Тэглэж унтах цаа байхгүй. Маркетингийн төлөвлөгөө яасан? Наадах чинь хийчихсэн. Гэрээч бас бэлтчихсэн. Санхүүгийн тайлангаа гаргачихсан. Зах зээлийн судалгаа бас энэ байна. Шөнийн дотор ямар их тайлан гаргаа вэ? Унтаж чадаагүй үсттэй. Тэгсэн хэрнээ арьс чинь ямар гоё гэрэлтсэн юм бэ? Би кэнсийн хөгшрөлтийн эсрэг улаан багцыг хэрэглэдэг. Амраагүй арьсны өнгийг сэргээж, эсвэлтэлтийн эсрэг үйлчилгээтэй. Арьсны хөгшрөлтийг бүрэн хариуцна. Гол нь бүх төрлийн арьсанд тохиромжтой. Энийг хэрэглэвэл чи ч гэсэн толгор гэрэлтсэн арьстай болно доо. Дэмий чалчаад л сууж байна уу? Жан шичи. Ижиний зүгээс чиний саналыг дэмжсэн байна. Гэрээ нь яасан? Хөөх шичи ямар мундаг юм бэ? Ятаргаатай юмнууд. Би явуулчих юм үү? За. Чамайг тайван байлгахгүй дээ. Гэрэн дээр үнийн саналыг нэг моо гэсэн байна. Ли захирлаа юу болоод байгаа юм бэ? Дормжлоод байгаа юм уу да? Энэ дүрл гарсан бололтой. Тайвширч. Энэ гэрээ биш вэ? Яалтчгүй 600 мянга байсан. Чи юу? Тийм ээ. Би шинэ ажилтанг дутуу анхаарчлаа. Уг нь сайн л хэлсэн юмсан. Та бол алдартай хөтлөгч. Үнийн санал таны үн цэнийг илэрхийлнэ. Гэтэл нэг моо гэж гисэн байдаг. Би энд ажил хийх гэж ирсэн. Харин чи өдөр болгон жүжиг тоглолчих болтой юм аа. Чи л миний гэрээг өөрчилсөн байж тээ. Битгий хүн гүтгээд бай. Ли захирлаа ядарч байгаа үсттэй. Уг нь санааг чинь зовоохгүй байхсан. Гэтэл энэ хүн их хорон санаатай юм. Иймэрхүү хүмүүс танд улмал төвөг болно. Надтай гэрээ хий гэж бодож байгаа бол энэ хүнийхээ учрыг эхлээд ол. Зөв шүү. Жан шичиг ажлаас нь халах хэрэгтэй. Жан шичи. Шичигчээ. Миний дүүгээр та нар оролдоно гинэ. Сайн цээшлээд ав заа юу. Энэ золиг чинь миний дүү. Санаж аваарай. Битгий ээ. Би байхад хэн ч чамайг дээрлэхгүй. Хүлээхэ болоо. Жан шичи чамайг өмөрч зодоо хийгээд хөөгцөн. Би байна. Аря. Үнэхээр чи мөн гэж үү? Сая тэгээд эгч рүүгээ чи яаж оролдог гинэ? Юу гэчгэв? Эннийхээ учрыг ол гинэ. Алтаа алтаа. Шин гэрээ бэлдээд ирээ. Хэрэггүй. Муу золиг чинь яах гээд байгаа юм бэ? Таны хариуцсан ажил юм чинь. Нэг могоороо тохирчихъя. Та намайг хамгаалдаг байсан. Одоо би хамгаална. Таны арьс өөрчлөгдөж өнгө алдсан уу? Хангалттай цагаан биш вэ нөө? Тийм бол гэрэлтүүлэх хэрэгтэй. Зөвхөн энэ лайв дээр онцгой үнээр амжиж эхний холбоос дээр дараарай. 5 4 3 2 1 холбоос руу ороорой. Болж байна шүү Жан Шичи. Би ч хүнийг таних юм аа. Баяр хүргэе. Чамайг жинхэллээ. Явъя. Орой хоолоор тайлъя. Намайг зайлуулмаар байна уу? Сайн хичээгээрэй.